Сайн байна уу? Сайн байна та. Сайхан урж байна уу та? Сайхан урж байна, сайхан. За. Эрчим хүчний сай 50 бих. Тэ мэ? Энэ 50 бих гэдэг нэрийг хэн өгсөн танд? Аав ч нөгсөн үү, ээж ч нөгсөн үү? Эсвэл одоо нэг бас нэг дуудлагаар явцдаг ш нь гэдэг хүмүүс ламбагш өгсөн интервьюдик. Аа өгснээр. Аа өгсөн. Олон хүн миний нэрний талаар сонирхож асуудаг. Харин тий надад шиг содн ирс. Тэ. Ардын усхлын 50 жилийн өгөр 1971 оны 7 сарын 11-ний өглөө мэдлээ. 7 сарын 11-нд үү? Наадам болж ирсэн үе шүү дээ тэр шиг. Наадамны өглөө 6 цагт. Тий, өнөөдөр их өрийн өдрөө гэлцээ. Тэрийг аа бэлэгдэж 50. Тэ бас бичгийн хүн болоорой гэж ингэж бэлэгдэж бих. Аа, бих биерний бих байх нь тий. Тий. Монгол төрийг 20-р зууны 21-р оноос одоо шинэ эргэлтэнд орж тусгай тогтнолоо олж тийм ээ. Тэгээ одоо 21-р зууны 21-р оныг хүртэл явсан 100 жилийн хугацаанд маш олон сайдуд Монгол төрийнхөө төлөө зүтгэсэн байдаг тийм ээ. Ер нь хамгийн анхны эрчмчийн сайд чи ямар хүн байд? Анх одоо хэдэн онд байгуулагдсан байх вэ? Эрчим хүчний салбар үүсэн байгуулагдсан түүх бол 22 онд. 22 он. Гэрлийн хороо гэж нэртэй анх. Аа, нэр нь тийм байх нь шүү дээ, гэрлийн хороо тийм. Үүсэн байгуулагдсанаас хойш өнөөдөр одоо 99 жилийн түүх нь түүхт. Оо. Иргэшил тэгвэл таних дахиад 100 жилийн байгаад тэмдэглэх нь шүү дээ, тийм ээ. 22 онд салбарын 100 жилийн ой бол. Тэгэхэд нэг гэрэл ассан байх тийм ээ. Тэр нэг ямар урд цохол төр өгдөг л нэг анхны гэрэл асаад энэ дотор яагаад ингээ гэрэл олон лаанууд асчихв гээд анхны манчер энтер гэж одоо нэг фотонууд байдаг юм аа. Та энэ салбарыг хаанаас нь эхэлсэн? Миний амьдрал ерөөсөө л эрчим хүчний салбартаа холбоотой. Ээж аваар хоёулаа эрчим хүчний хүмүүс. А тийм үү? Аав чи юу хийх вэ? Аав Завхан аймгийн гаралтай хүн. Завхан аймгийн Сант Маргат сумын хүн. Ээж Завхан аймгийн Нөмрөг сумын хүн. Аа за. Би өгшөө ээж дээрээ өссөн. Тэгээд аав сургууль төгсөөл ерөөсөө Улаанбаатарын шумшилжээ гэж тэр үед байсан. Тэнд ажил амьдралаараа эхэлж хэлсэн. Тэнд ажиллаж байгаад 1978 онд томилт өгч Багнуурын шугамшилжээний анхны ажилтнаар очиод Багнуурыг хангах цахилгаан эрчим хүчний шугам дистанц ашиглалтанд ороход хүлээж авч ажилуулахаар үлдсэн анхны хүн нэ. Аа, тэгвэл ерөөсөө Багнуурын төлөгийн чиглэл тулсан биз дээ тэр. Эрчим хүчний салбарын анхны хүн. Анхдагч. Тийм байд, ямар сайхан. За, аав явахдаа мэдээж хэрэг ээж дулааны цахилгаан станд зурвт ажиллаж байсан. Ээжийг дагуулад томилтоор явсан. Тэр үед замбраата байж тэр үлттэй зур томилт өгөөд явуулчихдаг гэж шаарлагтай газар. Тийм байна. Тийм байна. Тэгэхээр манай Багнуурын ууган айл. Тийм. Миний амьдралын ерөөсөөл одоо мэдээ орсон цаг болгонд л энэ эрчим хүч дидис цаанц сахилгааны тоноглын хажууд л өссөн. Тийм биз шүү дээ. Би энэ салах учиргүй юм би. Тийм байна. Гур ерөөсөө бүхэлдээ явж байгаа юм байна, тийм ээ? Амьдралын насаараа дидис цаанцын техникч хийсэн. Тэгээд өөрөөр хэлбэл нэг станц үүдэг ч та намайг санаж ийнэ үгүй хашаатай том том тарвсраа. Тийм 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 тийм. Тийм станцын техникч байнгын. Тэгээд тэр станцын хажууд л би өссөн гэсэн үг. Тэр гээд тайрэлгүй явсан тийм. Байнгын гэдэг нь ерөөсөө гэрн хажууд нь байдаг. Тэгээд ажиллаа хийдэг тийм ба. Жижиг диспетчерэг хэлдэг юм. Тэр станцын хажууд л өссөн. Бүгдээрээ. Би ч хийжээс их хэцгээс тавуулаа шүү дээ. Тавуулаа. Тийм. За. За бараг тавуулаа эрчим хүчний салбарт ажиллаж байна. Тийм. Үгүй ч одоо. Манай гэр бүлийн хүн бас эрчим хүчний хүн. Ямар сони юм бэ? Юу хийх вэ? Юу их нэр эрчим хүчний салбарын цөөхөн эмэгтэй эрдэмтдийн нэг. Оо за. Одоохон ба ажилгүй байгаа гэрээр. Наа зөв. Таныхан чинь тэгвэл ерөөсөө тэгэл анхлан бий уулах ёстой. Эхний хоёр утас холбохоос эхлээл эрдмийн зэрэг хүртэл одоо эрдэмтэн хүртэл цугласан айл юм биш тийм ээ? Манай хатам ээж хоёр бас эрчим хүчний. Гүй ээ. Манай хүүхдүүд эрчим хүчний гэж нүгүй юу? Урд хойдөө жинхэнэ энергетик болдгийн гэсэн. Би болгоно гэж бодож байгаа. Би гурав. Аа. Тийм үг вэ нөө. Гурд хойдөө энергетик болно. Орсон үг байна. Оо тий чи яасан юм тэгин тий. Орсооч одоо аргагүй Монголыг цахилгаанжуулсан да. Тэгсэн. Орсоо зөвхөн эрчим хүч. Олон салбарын эхлэл суурийг тавьж гисэн бидэнд. Би орсуудын талаар их сайхан сэтгэгдэлтэй. Манай багнуурч бас орсуудын байгуулсан очоод. Тийм шүү дээ, тий. Би
18-9 хүртлээр Орсуудтай цуг байсан. Орс хүүхдтэй тоглосон. Аа зөв зөв. Тэгэр би тэр шин тоолын зоо гэдэг нэвтрүүлэг эхэлжээ. Одоо энэ хэсэг нь эхэлж байна. Урд нь бол нэлээ сайхан залуучууд ороод өөрийнхөө ажил амьдралын тухай зөндөө бүгд тэр ярьцгаасан сургууль соёлынхаа тухай. Яг ингээд намайг тэр гэдэг гээд эхэлдэг. Тэгэд энэ шин тоолын зоо гэж яг нэр өгсөн ихэр өнгөрсөн жил одоо шин тоол эхэлсэн. Хулган жилд 12 жилийн тоолын эхний жил байсан. Бидний энэ өнөөгийн орчин үеийн шинжлэх ухаан нэг юмар ерөөсөө гарцаагүй одоо юм дээр ирсэн тэр юу гэхээр ирч мөч. Тэгээ энэ чухал салбартаа өөрөө ингээ бүр дээр ажиллаа тийм ээ. Аав хийжээсээ уламжлал гуравт хүйдээ жинхэнэ энергетик болох гээд байж байгаа юм тийм ээ. Танай хүү ер нь сонирхол байна уу? Энергетик бол би жоохон ориг ирэлсэн сургууль соёл гэж явж байгаа. За. Тийм учраас хүүхдүүд арай бага байгаа. Аа зөв. Гурван хүүхдтэй. Том охин Австрал дангаа ухааны чиглэлээр сурж байгаа. 22-той. Дунд хүү 14-той. Дунд сургууль сурж байгаа. Баг хүүхэд баг 8-настай. Аа за за за. Одоохондоо тэр хоёр нөхөртэй. Юу ярих вэ? Хүүхдтэй чиглүүлж байгаа. Чиглүүлж байгаа юу? Тэгтээ наривчилж яриагүй л аа. Тэр зөв үү? Бас өөрсдийн сонирхлын сонсох. Тэр ер нь зөв үү? Зөв үү? Сайдаа. Яг хөө математик физикээр жоохон суурлаад. Аа зөв зөв. Тэр аянда. Тэгээ хазаах байх гэж найдаж байгаа. Их зүв байд юм билэ. Яг гэхээр бид нэш одоо урлагийн талын хүмүүс манай гэр бүл ус яг урлагийн талын хүмүүс шүүд. Манай их нэрийн гэр бүлийн одоо ах эгч нар нь бол нэг ардын чулуун хөгжмийн зохиолч. Тэгээд л одоо дан урлагийн танд манай аав нэг хөрхэн зураг мураг зурчин. Тий, би өөрөө хувийн театртай гихмтэр нэг борлын цаг маг гэдэг та мэдэх баг. Манай хүүхдүүд бас яг энэ чиглэлээр явж байгаа. Тэгэхээр манай бас 3 дахь үедэл жинхэнэ уран бүтээлч гарах нь тий янз. Тийм ээ. За, сайхан байна. Таны нутагч одоо чи нутгаар ойл очсон уу? Ээжээ хоёр завхных. Би завханд ерөөсө 3 удаа очсон. Тийм. Өөр айхтар холбоогүй. Ээж хоёр их Багдад гарцсан. Ээж 8 сартаа гарцсан. Аа зөв. Аа 8 дугаар ингээд төгсөөд гараад хотод сургууль төгсөөдсөн. Аа би өөрөө төрсэн газар бол Налах шүү дээ. Налах. Тий. Яг уурхан хот. Тий би түрүүн танд хэлсэн би Хөшөө ээж дээр өссөн гэж. Тий. Хөшөө ээж маань хонхорт байсан юм байла завхнаас. Аа зөв. Бидэн Малтай. Аа зөв. Тэгээд нөгөө наадмын урд өдөр амралт эхлээд ээж хоёр Хөшөө ээж дээр очихгүй юу. Аа. Тэгээд 10-ны өрөө өвдөөд. Тэгээд тэр үед машин тэрэг баг байсан байлгүй дээ. Зам дээр зогсожгаад олдсон унаа Налах руу явах унаа таарсан. Тэгээ Налах руу явж очиод Налахын эмнэлэг төрчихв. Тийм байж штэ. Хонхороос бото Налах хоёрын дунд байгаа юм чинь. Тийм байна. Тэгээ Налахын юутай? Налахад төрсэн. Налахад төрсэн бүртгэлтэй. Тэгээ танд нэг инээтэй түүх ярих. 2008 онд нийслэлийн иргэдийн хуралд намайг 3 алсагдсан дүүргээс Монгол Ардын намаас дэвшгээд ингээд санал тавьтыг. За. Тэгээ би дэвшлээ. За. Тэгээд Налах төрсэн чинь би Налах төрсэн гэж өө энэ нөхөр ингээд худлаа ярьж байна гэж ярьлаа. Аа за. Тэгээд би ээжтэй хэлэхгүй юу? Миний ээж тийм чигтэй хийх ухаантай хүн байсан. Өнгөрөөд нэг жил гарсан. Аа за. Оо төрсэн ээж чинь бага шүү дээ. Тэгээд надад нэрийг хэлж өгдөө. Тэгээд төрсэн ээжтэйгээ уулзаад нэвтрүүлэг хийгээд одоо Налахынхан манай нутгийн сайд гэж ярьдаг гэсэн. Ээ сони юм бэ дээ. Тэгээд энэ сайхан залуучууд мань миний нэвтрүүлгээр ордог өөрийнхөө хийж байгаа бүтээл бүх юм ярьдаг. Тэгээд одоо ергээ сайд нэг хамгийн сүүлийн 70 дахь нэвтрүүлгээр нь орж ирсэн. Одоо ингээд 70 нийтхэн таны нэвтрүүлэг явж байна. Шинэ тооллын цоо гэдэг юм. Тэгээд ергээ сайд тэр үед юу гэж бичиж юу гэж хэлж ирсэн гэхээр гана ихчээ цонхоон голгоч бид ирчлээ гэж. Тэр нэг 40-од насны нэг сайхан залуучууд одоо энэ улс төрд их орж ирлээ шин. Шал өөр болголоо. Тэр үтэйл үндсэн хувьдаа хүртэл тийм ээ өөрчлөх. Тэр шүтгий хэл шүүхийн шинжлэлийг маш мундаг хийж эхэлж шин. Тий. Тэгээд засгийн газрын бүтэц бүрэлд хүн дандаа залуу сайдууд тэгээ мэрэгжлийн сайдууд. Тэгэхээр одоо энэ таныг одоо мэрэгжлийн бос хийх аргагүй юм байна. Тэн чирээс удмаар мэрэгжлийн юм чинь. Цахилгааны энэ манай Монголын хангамж юу нэрв? Асуудал бий. Гэхдээ үүсэн байгуулагдсан цагаас
хойш өнөөдрийг хүртэл хэрэглэгчийн өмнө нийгмийн өмнө хүлээсэн үүргээ амжилттай тасралтгүй билүүлж байгаа тун цөөхөн үндэсний үйлдвэрлэлийн нэгэ гэж би ингэж тодорхойлмоор байна. Сая ч гэсэн одоо энэ коронавирус цар тахлын үед үндэсний үйлдвэрлэл гэж ямар их ач холбогдолтой зүйл байдгийг манай эрчим хүч гэж бас ямар чухал одоо зүйл байдгийг манай олон хүн олон иргэд нийгэм тэр чигээрээ ойлгосон байхаа гэж ингэж бодож байна. Сая сэн газар дээр бид нар ярьж байгаад хөрс өхрөнхий сайд санаачилсан л да. Зөвхөн хүрээнд бид нар яриад энэ хэцүү үед ямар арга хэмжээ авч болох вэ? Ард иргэдийн ажил амьдралыг дэмжсэн. Тэгэхээр бид нар олон арга хэмжээ гаргасан. Тэрэн дотроос нэг нь хөрс өхрөнхий сайд ерөөсөө энэ цахилгаан дулааны эрчим хүчний үнийг төрөөс давуул яадаг юм бэ гэж ингэж хэлсэн. Тэр бас мэргэжлийн сайдын хувьд би бол ийм одоо асуудал шийдвэл гарч болох хүндрэлийг бас ярьсан. Тэгээ бид амаргүй ч гэсэн зайлшгүй авах хэрэгтэй арга хэмжээ байна. За маш сайн үр дүнгөх юм байна. За бас энэ арга хэмжээг авснаар уршиг багтаан байна гэж яриад. Дээрээс нь нэмэх нь хогны хураамж. За цэвэр хэрэглээний цэвэр усны төлбөр дулааны өрийг нэмээд ингээд 5 зүйлийг үндсэндээ одоо үйлдвэр аж ахуйн газар ахуйн хэрэглэгчтэй 5 суур хэрэглэгийг бол 7 сарын хугацаанд төлбөрийн төрөөс таах шийдвэрийг гаргасан. Тэгээд ачаал өссөн, хүйтэн байсан. За мэдээж эрийг бас хүмүүс орлоггүй болсон учраас хөнгөлсөн учраас нэлийн хэрэглэгээ жоохон нэмэгдсэн. Анх удаа Монгол улсын хэрэглэгчдийн хэрэглэгээ үйлдвэрлэлийн хүчин чадал тулсан. Хамтал давсан ч хэжилж болно. Импорт хийжсэн тань үлгийг бол давсан. Тэгээ бид амжилттай давсан. Өнөөдөр бол тэр үгийг хэлж болохгүй байх. Ягаад гэхээр үлгийн хязгаар өнгөрсөн. Тэгсэн. Онлайн хөвд ч өнгөрсөн, практикийн хөвд ч дууссан. Тийм байна. Манай эрчим хүчний салбарын маш сайн ажилласан. За энэ арга хэмжээ нэгдүгээрт би түрүү хэллээ. Айл өрх болгонд хүрсэн. Тэгсэн. Аж ахуй нэгж болгонд маш том дэмжлэг болсон. Тэгсэн. За дээр нь ийм хэмжээний бодиттой цахилгаан эрчим дулааны эрчим хүчний хэрэглэгээ байж байгаа юм байна гэдгийг эрчим хүчний салбарын бидэнд ойлгуулсан. Гуравтх нь одоо манай эрчим хүчний салбарын нөхцөл байдал ямар байгааг иргэдэд хэрэглэгч нарт тэр битгээл одоо шийдвэр гарах төвшингийн одоо хүмүүс бодиттойгоор ойлгуулсан бахаа гэж бодож байна. Цаашдаа эрчим хүчний салбар тулгамдсан асуудлыг шийдэхэд энэ зөв ойлголт, энэ бодиттой ойлголт нийгмээс за шийдвэр гарах бусад байгууллагаас одоо шийдвэр гаргахад дэмждэг их бодиттой дэмждэг болох байхаа гэж би ингэж дайдаж байгаа. Өнөөдрийн төвшөнд бол эрчим хүчний салбар хамжилттай үргэ биелүүлсээр байгаа. Бидэн цаашдаа авах арга хэмжээ бас би төлөвлөлтсөн аваад эхэлсэн явж байгаа. Ер нь бол онлын хувьд бусад өндөр хөгжлөлтэй орнуудын жишгээр бол хэрэглэгээсээ үйлдвэрлэлийн суурилгцэн хүчин чадал нэг 20 орчим хувиар илүү тийм хэмжээний нөөцтэй байх хэвээр. За өнөөдрийн хувьд бол бид тийм нөөцгүй л байгаа. Трига бол яг хуу импортоор хааж байгаа л да. Энд ихтэй зөвхөн Монголд байдаг жишээ биш. Ийм бас жишээ бусад орнуудад байна. Нөөц аюулгүй байдлыг хангах үүднээс за бусад орноос импортоор ирчим хүч авдаг тийм тохиолдол байна. Тийм жишээ байна. Ирчим хүчнийхээ тухай та их сайхан мэддэг. Тэгээд бүр нэг ингэдэг нэг та ингэ ярьж байхтай нэг тийм санаа ширнгүй юм нэг л юмд санаа зовсон нэг тийм юм байна л да. Одоо найруулагчны хувьд би тэнийг харж шít. Та ер нь их санаа зовж яддаг юм да. Энэ нэг өөрх юм мэрэгжлийн тэгэд улс орнд үзүүлж байгаа үр дүнгээс болоод ер нь сайн сайхан байгаа сайл гэж их санаа зовдгоо. Эрчим хүчний салбар намайг миний үеийнхнийг бэлдсэн. Одоо бид энэ цаг үед энэ салбарын ачааг үрж явах үүрэгтэй. Үүрэгтэй тийм. Учраас би санаа зовх хэвээр. Яг тийм байна. Нэг л би албан тушаалаас илүү тэр бэлтгэсэн боловсон үсний хувьд илүү санаа зовж байгаа шүү. Аль сургууль төгслөө? Би миний сурсан сургууль дандаа дотоодод. Аа зөв. Би Багнуурын 10 жилийг төгссөн. Аа зөв. Нэг жил Багнуур зүүн үндэсний цахилгаан шугамшилж байгаа газар та ажиллаад. Зээ. Тэгээд техникийн сургуулийг цахилгааны инженер мэрэгчлээ төгссөн. Улаанбаатар хотод. Оюутан багтаа хаана байсан? Багшаа. Олон оронд мэрэгжил дэвшүүлсэн. Мэрэгжил дэвшүүлсэн. Манай салбар ер нь боловсон хүчтэй маш сайн бэлтгэдэг юм. Маш сайн бэлтгэдэг. Давтан сургалт, мэрэгжил дэвшүүлэх.
зэрэг дэвшүүлэх гэдэг их сайн бэлддэг шүү. Тийм үү. Би социализмын үед ер нь нэг сайн бас дандаа муу юм байгаа гэх. Олон сайн байж гэж ингэж боддог юм. Би ч одоо социализмын үед амьдэрсэн сүүлийн үеийн хүн болчихгоо дээ шүү дээ энэ цаг. Социализмын үед хүнийг их сайн бэлддэг байж та. Хүнийг сайн бэлддэг байсан юм байна да гэж би ингэж боддог юм. Тэгэд хуучин тогтолцооноос манай салбарт үлдсэн нэг сайн бол боловсон хүчнээ бэлддэг тэр тогтолцоо яг хэвээр байгаа. Танаас нь тийм жоон сэргэжлийн маягтай ер нь тийм хатуу диг захиргаан донд байх хэрэгтэй баг тий танаас салбар. Би хоёрхан зүйл хэлдэг юм. Энэ салбар мэрэгжлийн баг хэвээр. Энэ салбар сахилга баттай байх хэвээр. Тий сахилга баттай байх хэвээр. Тий. Энэ сахилгаан гэдэг нүдэнд харагддаггүй өнгө зүс авахгүй бийгүй зүйл л шүү дээ. Маш их эрсдэлтэй. Тий яг үнэ харагдахгүй. Би энгийнээр хэлж өгье. Бид алдаа гаргавал наацхан хүний өөрийн өмчлөгийг эвдэж хэмхэлнэ. Тэгнь. Цаад зах нь хүний эд эрхтний гэмтэнэ. Ам насанд ч хурж болсгүй ийм эрсдэлтэй нөхцөлд ажилтдаг болсон. Тийм учраас эрчим хүчний салбарын хүн бид алдах учиргүй. Бас нэг жишээ би танд. Бусад салбарын олон улс ажиллаа. Цаг угаарын өөрчлөлт хүүтэрвэл цас бороор бол харанхуй болвол орхиод маргааш үргэлжлүүлдэг баг. Эрчим хүчний салбарт тийм тэгдэггүй. Хизээ одоо ажиллаа дуусгаж цаана байгаа төсөлдөнд байгаа хэрэгжүүлэгчнэр цахилгаан дулаантай болон тэр цагт л ажиллаа. Ажилласаа салдаг юм учиртай. Тийм яг тэгж таарав тийм. Энэ одоо олон жишээ бий л да. Одоо жишээлбэл баяр ёслол болоход цаг агаар муутахад хүмүүс гэрлүүгээ явдаг баг. Амардаг баг. Бид нар бол эсрэг өндөржүүлсэн бэлэн байдалд ажилдаа гардаг юм онцлогтой шүү дээ. Тийм. Ер нь цаг агаарын өөрчлөлт бол манай салбарт дандаа болвол тасалдал, доолдол гарч идэг. Тэгээл бид нэр цас шуурж ивэл хүмүүс гэрлүүгээ явдаг бол бид нар ажлынхаа хувцсыг өмсөөд багжаа аваад ажилдаа гарцгаад. Бид олон хүн мэддэггүй баг. Тийм ээ тийм. Уу гэхдээ та нарыг бас үндэтгдэг яагаад өгөр миний тэргэд байгаа цагилгаан эрчим хүчтэй манай гэрлүүлж байгаа иргэн тойрон байгаа бүх техник хэрэгслүүдийг ажилуулж байгаа амьдралыг улам хөнгөвчлж байгаа энэ ажлын шинүүд бид мэднэ. Хүн бүхэн хүрддэг. А гэхдээ бид нар яхаа эрхэлдэ. Хөөе, энд гэрэл байхгүй. Энд жоохон дутаад байна, улаагаад байна гэж. Би танд нэг кофе чанж өгье. Тэ оюуд сайн кофе уугаад. Баярлалаа. Цааштай ярилцъя, тийм ээ. Миний энэ бол нөгөө цахилгаанаар ажиллахгүй. Одоо ингээд энэгээр л ажилла. Гэхдээ энэ ч юм уу юм биз дээ. Мөн. Хүмүүсийн нэг их ус бол. Тий. Гад манайх хэзээ ийм үнтэй болгоо. Хайгуул хийж байгаа. Монгол улсад ер нь газрын нөөц та. Зөв. Хайгуул хийж байгаа. Тун удахгүй үнсний хийтэй байгалийн хийтэй болно гэдэгт би огт эргэлцэхгүй байгаа. Байгалийн хийтэй болох энэ гарцаагүй. Тийм би ихтэй байгаа учраас одоо байгаа зарим нэгэн их усрууд дээр өргөтгөж газар ажилдаг тийм захилгаан дулаан үйлдвэрлэдэг турбин шинжилтийн ажил хийхээр бас төлөвлөж байгаа юм байгаа. Аа зөв. Тэгж газанд орчлол юм сайхан оюутан байхын шада газар зүгээр Москвад би сурч ирсэн. Газар айдаг байсан. Газар ажилдаг халаалтын зуух, газар ажилдаг төрөл генератор сайн талууд бий. Жишээлбэл одоо их хурдан хугацаанд дулаанаа гаргадаг, захилгаанаа гаргадаг юм. Өөрөөр хэлбэл мэдний мэрэгжлийн хэлээр маниэрлэх чадвар сайтай гэсэн. Хэрэгтэйтэй үед нь залгчиж болно. За илүүд хэрэгтэйгүй бол одоо тасалчиж болдог юм. Маниэрлэх чадвар сайтай их усүр байгаа. Ийм их усүр бас бидэнд Монгол Улсын эрчим хүчний систем дутагдаад байгаа. Тэгэхээр ер нь бид нэр ойрын үед тийм газар ажилдаг нэг дунд чадлын цахилгаан дулааны их үсвэртэй болох хэвээр. Аа зөв. Эрчим хүч би нэг лагер дээр нэг энэ зам дагуулад уул руу явдаг зам руу нэг юм жижигхэн гэрлнүүд нарны югаар ажилддаг юм жоохон дөрүүлж нэг автантай тавьчих одоолт л ажиллаж байгаа. Тэр бас мундаг сэргээх эрчим хүч гэж мундаг гэж юу? Та нар одоо биднээс их хизээ энэ сэргийгт хэрэг юмд одоо хэмд үздэ. Эхний үедээ жоохон үнтэй юу? Сэргийгт эрчим хүчний их үсэр Монгол улсын өнөөдрийн их үсрүүдийн хүчин чадлын 18.5% тэнцэх хэмжээнд сахилгаан эрчим хүч үйлдвэрлэж нийлүүлж байгаа шүү дээ. Бидэнд салхины 3 дунд чадлын их үсэр байгаа. Нарны баг чадлын
6 их усөр бий. Баг чадлын усан цахилгаан станц бидэнд 6 бий. Хүмүүс ах сайн мэддэггүй юм шиг байлаа. Тэгээд тэр нэг нийлбэр чадал нь 289 мегаватт болж байгаа. 289 мегаватт болж байгаа. А нар салхи хоёр нийлээд нэг 245 мегаватт байгаа. Тэрэн дээр миний дөрөвний хэлдэг нэг 6 усан цахилгаанаас 26 мегаватт. Тэгээд нэг 280 гарын мегаватт болж байгаа. Манай нэг сүрлэгцэн хүчин чадал чинь нэг 1540 байдаг шүү дээ. Тэгээд тэрний 280 нь болоо тэгэхэрч хүчний их усэр байгаа. Таны гэр бүлийг хэн гэдэг вэ? Скватрын мөнх чаргал гэдэг юм хтэй. Багнуур. Биш, хотын. Хотын. Тэр их сургуулийн нэг ангийн хүүхдүүд. Аа, зөв зөв. Тэгээд гэрэлцэн. Энэ юу юу хөө? Эрдмийн зэрэг тэгштэй тийм ээ. Ямар сэдвэр хамгаалсан байх вэ? Орсын холбооны улсад Новосибирскийн техник их сургуульд хамгаалсан. Аа, за. Орсын шинжилгээний томоохон эрдэмтдээ нэг Манусу гэж хүн удирдсан. За. Нейроны системийг эрчим хүчний тооцоонд ашиглах нь гэсэн сэдвэр эрдэмийн зэрэг хамгаалсан. Яс. Нейроны систем гэдэг нь хүний тал. Би ч мэдэхгүй. Аа, тийм биз дээ. Тийм бэ. Сайхан гэр бүл ээ. За, танах чи гэр одоо тэгээд энэ хотод байгаа юм шүү дээ, тийм ээ. Багнуурт. Гүй гэр Багнуурт тийм үү? Тийм, Багнуурт сайд би нэгч хүн сайд болоё гэж хэлээгүй. Нэгч хүн намайг сайд болохгүй гэж асуув. Чи дөрөх гинтийн байсан шүү. Тийм үү? Онфри 8-ны өглөө дуудаад тэгэл би сайд болсон шүү. Хэдний хэдэн сарын 7 сарын 8-ны 20 оны 7 сарын 8-ны. Тэгээ 20 оны 7 сарын 8-нд чи дөрөв авчиад 9 10 11 ингээд төрс өдрөө тэмдэглэсэн болж гинөө. Тийм бэ дээ. Тийм, ерхий сайд. Надад ажил дээрээ суугаа хуралдаж яахгүй би. Аа, за. Нууртаа. Зүгээр л өрөөндөө. Тэр нэг баярын өдрүүдийн өмнө чинь бид нэг би түрүүн танд хэлсэн шүү дээ. Өлөн байдал хангадаг. Аа, зөв. Хүзлэг шалгалт хийдэг. За. Тэгээ цахилгаан хангамжийн хувьд баяр наадам тасал тоглолтгүй ажиллах хэрэгтэй шүү дээ. Ингээ хуралдаа суучсан чинь таныг дуудаж байна аа гэсэн. Тэгээд ирсэн чинь ерөнхий сайд дээр оруулаад ерөнхий сайд таныг багтаа ажиллахыг урьж байна аа гэж их тогтсон тодорхой байлаа. Тийм байна. Ой, энэ өнгөрсөн үл хүүтэн байсан тий. Хүүтэн байхад бас их ачаал нөхөө. Манай хүмүүсийн улсуудын гаргаж өгсөн мэдээлэлээр бол сүүлийн 3 жилийн гадны оршин температураас 4-5 градусаар хүүтэн байсан. Хүүтэн гэсэн. Тийм байна, хүүтэн үлдсэн. Ерөөсөө дулааны эрчим хүч, цахилгааны эрчим хүчний хэрэглээ гадны оршин температураар шууд хамаардаг. Дулаар бол буучна, өдрөл өсчтэй. Тэгин тэгин, яг тэгин. Тэгээд тэр шин нэг таны засгийн газар нөгөө шийдвэр гаргаад нэг хамгийн тэгэлсэн шүү дээ. Одоо төрөөс төлбөрийн даасан. Төлөө тий, төрөөс төлбөрийн даасан. Тэгтээ би тэр үеийнх урд жилийнхээ яг тэр үеийг хасуулаад илүү хэрэгэлсэн бол тэргээ төлж байгаа тийм үү? Тэр шийдвэржийнхээ орон нь гарсан тий, дараа. Цуг гарсан юм. Засгийн газрын захиргаан дулааны эрчим хүч, дулааны уур, хог усны төлбөр төлбөрийг засгийн газраас 7 сарын хугацаанд даах шийдвэр 20 оны 12 сарын 13-нд гарсан. За. Бид журмыг, доктоолыг үндэслээд журмыг 15-нд нийтэд танилцуулсан байгаа. Ийм бүхнийтер дагаж мөрдөх журам чинь бас баталдаг журамтай. Аа. Өөрөөр хэлбэл заавал хууль зүйн яамд бүртгүүлэх хэрэгтэй. Тийх ёстой. Түүнээсвэл бид нэр тэр журмыг болоод урьдчилаад бэлтцсэн байсан юм. Тэгэхээр хууль зүйн яамд өргүүлээд хууль зүйн яам судлаад заавал доктоолыг үндэслэж гарна шүү дээ. Доктоол алавдсны дараа 13 засгийн газрын хуралдаанаар орсон. Сангадрын хурал тогтоол гарангууд энэ шийдвэртэй холбоотой тогтоол алгажингууд бид нэр тэр тогтоолыг үнслээд журмаа хөлзөө яам төргүүлээд хөлзөө яам маш шуурхай өдөрт нь алгажуулаад өөрөөр хэлбэл 15-ны өглөөс эхлээд мөрдөгдөөд эхэлсэн үг. Гэхдээ баахан хүн гараад хүмүүс бол тий бас тэрийг жоохон өөрөөр ойлгосон байх. Харин тий сандраад одоо ингэ том шийдвэрийг маш сайн судална. Ямар хэмжээ зөвлөөр хэрчмчний хэрэглээ үсгүү, ямар хэмжээнд дулаан үсгүү, төлбөр тооцоотой холбоотой одоо ашиглаж байгаа програм хэмжээнд ямар өөрчлөлт хийх үү? Жорм дүрм яаж зохицуулах вэ гэдэг энэ чинь нэмба судлал бүхэл бүтэн төр захиргааны төв байгуулга ажиллаж байгаа шүү дээ. Тэ. Ямар хилтэй вэ та? Орос ил их ойрхон шүү. Тэг ин орос ил их ойрхон. Тэг энергетикүүд гэж хэлсэн чинь надад их дотн санагдж байна л да орсоор. Бас гоё үг шүү тийм ээ. Энергетикүүд. Би ч орос сургууль төгссөн. Тэгээд орос сургууль төгссөн үндэ бас их ойр дотн санагддаг. Тэг манай багш нар шиг мундаг
багш нартай Орсын дээд сургуулийн багш нартай. Таны багш ямар хүн байсан? Би нөө дотоод төгсөө учраас Орс багш гэж байгуул. Орс гэж юу? А тий. Багш гэж ерөөсөө энтхэн багш нь. Тий. Их олон багш байж штэ бид нар ч юм. Яг одоо таны бүр ойрын. Миний ойрын багш Натгтэрж гэж ярьдэмтэй хүн байдаг. За. Мундаг хүн бий. Одоо юу хийж яах вэ? Одоо багшлж байгаа. Багшлж байгаа. Хэвэрээ. Багштайгаа уулзсан уу? Сайд болсноос хойш. Багштайгаа сургуулийнх маань ирж уулзсан. Аа зүг зүг. Би сургууль дээр очин. Сургуультай тэр мэтгэл одоо сайхан уламжил тогтоё гэж бодож байгаа. Сайд нар очихоороо сургуультай нэг юм бүтээдэг. Үлдцтэй юм. Аа. Тэгээд нэг тэр юмаа шийдчихэд нэг дөрөвтэй хооч игээд өнөөдөр хүрсэн. Ковид гараад бас төлөвлөсөн хугацааг жоохон оншлуулчихлаа. Хариуцлах байгааз. Гэхдээ өнгөрсөн урд жилүүд л би сандгийн өнгөрсөн жил энэ аваар осол тийм юм их цөөхөн байсан уу? Хүмүүс хичээсэн үү? Эсвэл ерөөсөө тэгж гинт ухаарцгаас юм уу? За, ер нь бол технологийн зөрчил гэж байгаа. Жирийн хэлээр бол тасар завтал гарч байгаа. Монгол Улсын эрчим хүчний салбар өөрөө их онцлогтой. Их том газар нутаг өөрөө их урт шугам шүлжээг бий болгодог. Шугам шүлжээ уртсхийн хэрэгээр тасралт дарах. Технологийн зөрчил гарах эрсдлийг бий болгож байгаа. Ха тийм байна. Урт байх тусмаа. Тэгин тэг. Нэг газар салхи шуурж байхад, нэг газар цагаагаар сайхан тогтоохон байхад, нэг газар салхи шуурж байдаг, цас орж байдаг, бороо орж байдаг. Тий, тий шээ. Цас бороо орохоор ялангуяа одоо энэ утас хооронд чинь хөндрүүлийн систем устардаг юм агаар байхгүй, тэрний чанар модж байдаг. Бас одоо гадны механик хүчлэлд орж байдаг, ачаалд орж байдаг байхгүй юу? Тэрнээс болоод одоо гинтл гардаг. Гэтэ одоо бид бол бэлэн байдаг учраас машин механизмын хувьд бол ус өвчнөө бэлэн байдаг учраас шуурхаа засаад байдаг. Шуурхаа засаад байдаг учраас бас зарим нэгэн тасралт саадл бол иргэдэд мэдэгддэггүй байж магадгүй. Хоёрдугаарт нь маш сайн автоматикийн төхөөрөмжтэй энерги мөчний салбар. Гинтл гарахад таслаад буцаага залгана. Өөр талын тэжээлээс цахилгаан хангамжийг хангаж эхэлнэ гэдэг. Энэ тусгаарлах систем маш сайн учраас бас зарим газар тас гарсан тасралт мэдэгддэггүй хэрэгтэй. Тусгаарлах одоо автоматикгүй дээ шүү дээ. Биш одоо хоёр үеийн өнгөрөөсөн хүн л дээ. Социализм 30 жил, капитализм 30 жил жаар гараа явж байгаа юм. Тэгэхээр миний социализмд байх үед одоо тэр нэг автоматикуд нэлийн хүнд байсан. Байшин шатад дуусгаад автоматикын салаагүй л байдаг байсан. Цагдаасаа болсон. Тэг. Харин одоо ерөөс ингээд зүгээр чийдэн одоо зүгээр энгийн 100 дааны 50 дааны чийдэн биш. Тэр так гэхдээ тэнд автоматик яг унж шин. Тэгэхээр маш сайн зүрсэн байна тийм ээ. Энэ тооцоол энэ хангамжийг яаж хийдээ? Хувийн хөвчлүүд хийж гэнэ үү? Хувийн хөвчлүүд биднийг дотор одоо ханаа салбарч хэлвэл зураглаач гэд байдаг шээ. Нариулагч гэдэг. Тэр шиг яг энэ хэрлээ хамгаал автоматикийг хариуцсан нарийн мэрэгсэн хүмүүс байна салбар дотор. Энэ хүмүүсийн тооцоог энэ хэм тоног төхөөрөмжийн сонгоно. А тоноглийнхаа хэвийн ажиллагааг хангана. Маш захилгаан ирчим хүч одоо гэрлийн хурдтай явдаг гэж шүү дээ. Тэгэхээр тийм юмыг одоо хэмжээ хэрэглэх нарийн багц. Тий, нарийн. Ингинер хэлсэн шүү дээ. Тий. За та кофе ойда. Энэ ота энэ юу юу? Элсэн шихэр сахар юм хийх үү? Үгүй. Хараар нь. Би кофений тухай нэг амьд тохиолдсон зүйлээ ярьж өгөө гэдэг. Тэгэж гөө. Миний ээж илгээр их өвдсөн. За. Тэгээ би тэд бас гадагшаа явж эмчлүүлж ирсэн л да. Тэгээд тэр бумбруун град гэдэг чинь эмнэлгийн тухай та мэдэн штэ. За. Тэр бумбруун град ч одоо олон ус дамжсан ийм том сүлжээ эмнэлэг шүү дээ. Бас нэр өндөртэй сайн. Аа за. Тэр эмнэлэгт манай ээжийг эмчилжээс их мундаг эмч байсан фресак гэдэг. Тэгээ би тэр хүнээс асуухгүй юу? Ер нь илгэнд илгээ одоо монголчууд их илгээр өвдөх юм аа. Би одоо бодохтой энэ идэж уух юмнаас нөлөөдөг байх гэж боддог шүү. Ер нь илгээ одоо эрүүл байлгахын тулд хоолны ямар дэглэм барих хэрэгтэй гэсэн чинь. Архинаас уст юм бол илгэнд нөлөөлөх юм байхгүй. А харин зүгээр илгээ жоохон дэмжижээгүүл цэвэр кофе өдөрт нэг аяга уучж ягараа л гэж хэлсэн. Энэ кофе ч бас ач холбогдолтой юм шиг лээ шүү. Тэгээ цэвэр сайн кофе гэж хэлсэн. А зөв зөв. За та ингэж барилаа. Та чи одоо баг нуутад даргалсан байх. Тэ мэ, дарга байсан уу? Баг нуур зүүн мөндөд үсгийн захиргааны төвөөс сүлжээг төрийн өмчит компани гэдэг юм. Энэ компани
Монгол улсын зүүн өмнөд төвөс төршдөг 5 аймгийн төв, Улаанбаатар хотын 1 дүрэг, 7 аймгийн 51 сумыг суманд ажиллаж амьдардаг хэрэглэгчдийг захилгаан эрчим хүчээр хангах төвөө хүл ажиллагаа явуулдаг төрийн өмчит компани байна. Зүүн өмнө зүгийг тэр чигээр Скватер, Хинти, Дорногов, Дундгов, Говь Сөмбөр, Багнуур. Тэгээ миний ажил амьдралын гараа энэ компаниас эхэлсэн. Өнгөрсөн цаг хугацаанд үлдсэн гэрэл гэгээтэй болгон энэ компани хамт олонтой холбоотой. Өөрөөр хэлбэл их баярлж талархал илэрхийлж шүү. Их баярлж явдаг. Хоёрын амьдрал тэр бай. Тэр хамт байна. Манай аав ээж хангалттай нар ажиллаж байгаад өндөр насны төлөвтэй гарсан. Би одоо өнөөдрийг хүртэл сайд ботлоод энэ л ажилласан. Тэр хамт олон дотор. За би Монтероос их ажил амьдралын гараа. За. Би Багнуурын 10 жилд их онц сурдаг байлаа. Физик математикийн олимпиадын дандаа төрүүлдэг хүүхдтэй л нэг найзтай. Тэгээ би шалгалт өгөөд оноо дутцсан. Тэгээ очисон чи манай ав намайг нэг сайн алгадаж аваад маргааш өглөө нь хөтлөөд шугам сүлжээнд Монтероор ажилтгав. Тийм. Монтероо. Тэр үед одоо нэг жоохон гомдож байсан доктороо. Тийм. Хүс нэг одоо ботход маш мундаг юм ээж гэсэн бодож. Миний амьдралыг одоо гэрлэгээтэй болгодог хөдөлж явж таа гэж би бодож байна тий. Тий. Тэгээд нэг жил Монтероор ажиллаад. Монтероор ажиллах үед чинь нөгөө хөлдөө дэгээ зүгээд дээш авирдаг юм биш дээ. Тий. Тэгээд би чинь хамгийн ихд ажилдаа очдаг. Хамгийн өрөө тарддаг хүн байлаа. Тий. Та ямар шалтгаантай гэж. Хүн гэж залуу шүү. Ажилтан тий. 18-тай хүүхэд дээр шүү. Тэгэхээр нөгөө тэр үед чинь их дэгтэй. Ажлын хувцснаас өөр юм өмсгийг хоригддаг байлаа ажилдаа. Тэгээ нэг том ногоон ажлын хувц бакалавр өмсдөг. Тэгээ тэрнээсээ ичээд хүмүүс харуулахгүйгээд өглөө 6 цагт ажилдаа очихдаг. Орой ажил дээрээ юм хийгээд л. Тэгээд орой хүмүүс бир орондоо ороод харахгүй болно шүү дээ. Тэгэхэр гэртээ ирдэг. Тэгээ манай ажлынх нь тэрийг мэдгүй надад гөөмө зүрхийн идэвхтэй хөөхт юма гэж хэлдэг байсан. Яг эрэг дээрээ бол эрэг дээрээ бол ичээд байхгүй юу. Тэгээ хойтон жил нь ирж шалгалт өгөөд тэгээд техникийг сургуулийн дээр үеийн политехникийн комс политехникийн дээр сурах шүү дээ. Техникийг сургууль гэж болсон. Тэгээд тэрний эрчимчний сургууль тэнцсэн. Тэгээд сургуулаа төгсөөд шууд тэндээ очиж Монтероор ажиллаад бас тэр инэттэй. Манай аав ажиллаж байсан. Манай аав бас нэг албаны дарга хийж байсан. Тий. Тэгээд манай бизнес сургууль төгссөн том хүн очлоо. Аа. Бас сайн сурсан сургуульд. Зүгээр сурсан. Тэгээд очисон чинь даргал болох юм бодож байгаа шүү дээ. Тэгж байгаа. Одоо ингээ 22 гуравтай гэдэг чинь одоо энэ өдрийн байр сууриас сарахад их дэндүү залуухан байж. Тэгэл байха тий. Тэр үедээ өөригөө их л том болцлоо. Бүхнийг мэддэг байж дээ л. Болцсон л гэж боддог байж. Тий. Тэгээ утсан чи аа дараг дээр хөтлч ороод энэ нөхрийг монтер болго. Хм. Тэгээ дахиад монтер. Тэр уур урж илээ тэр үед. Чихгүй юм биш. Даа одоо тэгэл доош нь хийгээ тий. Одоо би инженер л болох хэвээр шүү дээ л гэж бодож байлаа. Тэгээд жил ажиллаад тэгээд мастер болсон л тоо. Тэгээд мастер болоод мастер болсон түүх их санаа. Ер нь одоо энэ хүний амьдралд сайн хань, сайн гэр бүл, ахトゥ, хамт олон зая нэг гэдэг бол их хөв тавьж юм шиг надад. Надад дандаа их сайхан хамт олон таарч байсан. Тийм байна. Тэгээд би нэг жил арай хөрөөгөө нэг 10 орчим сар ажиллаад ментороо байдсан цаана миний мастер намайг дараг дээр дагуулж хөтлөж ороод. Аа. За одоо энэ хүн мастер их болсон. Сургууль номын төгссөн сайхан залуу байна. Би энэ хүнд ажиллаа өгье гэдэг ингээд өөрийнхөө сандар надад ажиллаа өгч дээ. Тэгээ мастерын доо мастраар нэг 4 жил ажиллаад тэгээд албаны дарга болоод Аз. Тэгээд бас эрлээ хамгаалт автоматар ажиллаад дараа нь тэгээд ерөнхий инженер болсон. Их залуухан. 29-тэй ерөнхий. 29-тэй ерөнхий инженер гэдэг шиг одоо юу гэсэн үг тий. Тэгээд дид захирал буюу ерөнхий инженер. Тийм байна. Багнуурын. Тэгээд ерөнхий инженерээр яг тэр компанида ажиллаж байгаа. 7 жил ажиллаад тэгээд дарга болсон. Дармаанд итгүүртэй гар дарсан. Шагдар бүрэн гэж мундаг юм байсан гавьяа. Аа зөв зөв. Системийн орлогч дарга хэлсэн, системийн дарга хэлжсэн. Тэгээд дараа нь манай чухам шилжээний түгээх компани захирал хийжсэн, дарга захирал хийжсэн. Тийм хүнд итгүүртэй гараад би оронтон даргаар төвлөрсөн. Боо миний хувьд тэгээд даргаар 7 жил ажилласан да. Тийм үү. Дараа нэг жоохон завсарж Багнуур хотын захирчаар нэг 2 жил гараад. Бүр хотын захирч. Тэгээд буцаж захирлаар ажиллаж байгаад тэгээд нээшээ. Тэрийн том гатгахаар ирсэн байна. Та бол 99 настай яамыг толгойлж байгаа юм тийм үү? Энэ сайхан ч шүү дээ.
Тийм. Яг төрийн тамаг атгаа сууж ийн гэж бодоагүй байж байгаа гинтхэн 7 сарын 9-нд 8-нд дуудагдаад тэгээ сайн болж шээ, тийм ээ? Тий. Сүлжээн дээр хэр ордгоо? Сошиал тоо. Сошиал тий. Жохон хойрох шүү. За танаас хойрох байхаас аргагүй л да. Танаас яг ажил дээр хүмүүсийн өдөр тутмын амьдралд оролцож байгаа хүмүүс чинь юу н тийм зав байх вэ, тийм ээ? Орох ёстой юм байна. Орох ёстой. Өөрийгөө нээх ёстой, ярих ёстой, тийм ээ? Тий. Таны Facebook хаяг байгаа, тийм ээ? 50 бих насл. 50 бих насл гэж Facebook хаяг байгаа юм байна. За энэг ч одоо биднес энэ нэвтрүүлгийн дагуу таны Facebook хаягийг явуулна. Тэгэхээр хаягийг явуулахаар хүмүүс таны Facebook руу орно. Тэгэхээр та бол одоо өөрийнхөө юу бодож хүсэж мөрөгдөж яваа. Ер нь таны амьдралд ямар сонин үчүүд байсан тухайгаа, тийм ээ? Одоо бас хүмүүсийн асуултанд хариулах тийм харилцаа холбоо сайн тогтоогоорой. Юуш одоо энэ гар утасны хүчинд бол одоо бүх юм мэддэг болчихлоо шүү дээ. Та надад нэг реклама үзүүлэх үү? Оо, тав сайхан явж л байна. За харин чиний загсан юмнуудыг бүгдийг нь авцсан шүү. Завчи дандаа нэг юм авчихсан шүү. Оо, нэрээ юу яасан шүү? Төлцөн шүү, төлцөн нэрээ тий төлцөө. Юу төлөх вэ? Аа. Сайн байна уу? Та ямар бүлгээ ийх үү? А тог цахилгаан хам онгийг төлөх. За та хаягаа хэлээд өгөөрэй. Танд нийтдээ 3100 төгрөгийн төлбөр байна. 3100? Таны цахилгааны төлбөр 35700 төгрөг. Дулаан ус хогны төлбөр 33600 төгрөг гэрсэнийг Монгол Улсын Засгийн газраас хариуцсан тулсан байна. Харин өмнөх оны хэрэглээнээс илүү гарсан 3100 төгрөгөө та төлөх юм байна. Айл өрөх зарим аж ахуй нийж байгууллагын хэрэглэсэн цахилгаан дулааны эрчим хүч Дулааны уур, ус, хогны төлбөр хураамжийг Монгол Улсын Засгийн газраас 2020 оны 12 дугаар сарын 1-ээс 2021 оны 7 дугаар сарын 1 хүртэл өмнөх оны мөн үедээ дүүцүүлж хариуцсан төлнө. Төр засагтаа баярлалаа. Хэмнэлсэн мөнгөөрөө ихнэрээ баярлуулна. Монгол Улсын Засгийн газар эрчим хүчний яам. Энэ реклам чинь, энэ сурталчилгаа чинь их хэрэгтэй юм байна лээ. Хэрэгтэй сурчлага байна лээ. Тэгэл би хүмүүст үзүүлэе гэж бодсон юм. Энэ яагаад вөхөр бид нар чинь нөгөө төлөөр мөлөөр төлөхөд одоо их амар боллоо шүү. Ковидын тараач одоо бас их сайн болчлоо тий. Энэ цахилгааны төлбөр юм чи одоо явж төлөхөө боллоо. Ер нь эрчим хүчний салбар өөрөө их зардалтай, нарийн технологитой, их олон үе шаттай, их олон одоо шууд болон шууд бус бизнесуд оролцдог. Ийм л салбар одоо жишээлбэл эрчим хүчний салбарыг ажилуулхад бүхэл бүтэн одоо уул уурхай. Тийм. Эрчим хүчний нүүрсийн олборлолт уурхай явж байдаг. Тэр бол ямар нарийн одоо технологитой, ямар амаргүй ажил хийлээ гэдэг хүн болго мэдэн шүү дээ. Нүүрсийн уурхай тухай тийм. Тэр бол зөвхөр л нэг шатна. Ингээл за тээвэрлээ. Тэгээл одоо нүүрсний боловсруулалт дараа нь одоо зуухан даллаг. Тэрийг одоо дулааны эрчим хүч рүү шилжүүлэх. Ингээд дулааны эрчим хүчээ цагаад механик хүч рүү шилжүүл захилгаан эрчим хүч гаргаж авах захилгаанаа дамжуулах алс хол тэгээд аваачаад хэрэглэгч хэрэгтэй хүчлийн түвшин шилжүүлэх гээл маш нарийн процесстай л да. Тэгээд тэрний найдвартай ангилгыг авах хэд бол тарины табитерийн төрөний ярддаг нөгөө ирлээ хамгаалт автомат юм. Хүнээс хамаарахгүй одоо найдвартай ажиллах зах төхөөрөмж гэдэг. Ярил одоо маш их юм ярьж байна тийм. Ийм нарийн процесс л да. Тэгээ яг хуу их сая би тасан газрын тогтоолтой холбож юу ярих гэсэн гэхээр энэ тогтоол манай ард иргэдэд энэ хэцүү үед санхүүгийн бодлого дэмжлэг болохоос гадна энэ салбарт бас маш том төлөвлөлт тус болсон доктортай үйл ажиллагаа явуулахад сая чинь одоо энэ ковидтэй холбоотойгоор үндсэндээ бид нар чинь одоо хэрэглэгчээс төлбөр авч чадхаа гэсэн шүү дээ. Төлбөр хэрэглэгчийн тийш хуцсантай холбоотойгоор үндсэндээ одоо хугацаа хэтэрсэн найдваргүй авлага захилгаан дулааны эрчимчтний авлага нийт авлагын 30 орчим төрсөн шүү дээ. Бид нар чи угаасаа одоо өртгөөс доогоор өртөгт ойрхон орлуулж байгаа учраас болвол тэр санхүүжилтэл авч чадахгүй бидэнд хөрмтэл байдгүй. Бид нар санхүүгийн хувьд одоо үйл ажиллагаа явуулах боломжгүй боллоо.
ийм хүндрэл бий болж исэн баггүй юу. Тэгэхээр энэ төрөөс хэрэглэгч нарын өмнөөс хэрэглэсэн цахилгаан дулааны эрчим хүчний төлбөрийг төлсөн эрчим хүчний салбарын доктортой ажиллах санхүүгийн боломжийг бүрдүүлж өгсөн бас. За дээр нь би нэг юм их хүндэлж байгаа. Эрчим хүчний салбарын хамт олонны нэр хүндийг нийгэмд өргөж өгсөн шүү. Маш олон хэрэглэгч, маш олон хүн эрчим хүчний салбарын хэрэгтэй зүйл хийлээ гэж ингэж бодож байгаа. Тэгсэн чинь хэцүү үед мөн ч хэрэгтэй зүйл хийлээдээ гэж ингэж бодож байгаа гэж бодож байна. Бас манай салбарын маш сэтгэл өндөр байгаа. Энэ амаргүй, амаргүй байсан. Энийг амжилттай давлаа. Та боддоо. Энэ хүүт үед дулаан захиалгааны эрчим хүч доголдсон бол яа нвэ? Харин тийе. Тийм шүү. Бахархаж болно. Амаргүй. Тэгтээ бид амжилттай ард нь гарсан. Тэгээр бидний ажил ч гэсэн. Үнэхээр хичээж ажилласан. Тэгсэн. Салбар тэр чигээрээ ажил хөдөлсөн. Шин өдрөгөө ажилласан. Ер нь эрчим хүчний салбарын нэг дутагд байх юм байлаа. Би залруулах хэрэгтэй гэж ингэж бодсон. Энэ хийж бүтээж байгаа, хийж бүтээсэн тухайгаа нийгэмд их сайн хэлж ойлгуулах хэрэгтэй юм байна. Яг зөв. Бас хэрэглэгч нараасаа энэ дэмжлэгийг авах хэрэгтэй юм байна. Энэ цаг үед ч одоо хэрэглэгч нарын дэмжлэг, нийгмийн дэмжлэг маш чухал байх шүү дээ бизнесийн үйл ажиллагаа явуулах. Тэгэхээр бид энэ дээрээ жоохон алддаг юм даа гэж би бодсон шүү. Энэ орон зайг би нөхөд талаар хичээж ажиллана гэж ингэж бодож байна. За манай шин тооллын 100 нэвтрүүлгийн байрлал зураг авах объект нь өөрчлөгддөг. Гэхдээ энэ дэрж цаавал зураг авдаг. Энэ хэсэг бол одоо энэ хан бол Монгол төрийн одоо нэгэн зурус үе. Тэгээ одоо тэгээ Монгол төрийн сайдууд, хаадууд одоо тэгэхээр бидний зэнснээр нөгөө эсэргүү тийм ээ. Ингээд янз бүрийн хүмүүс энд бай. Би таныг яагаад энэ одоо хоёулаа уулзаж зураг авъя гэж санаачилсан бэ гэхээр таавал Монгол төрийн сайт тий 1911 оноос хойш Монгол төр тусгаар тогтноод одоо 100 жил 20 дугаар зууны одоо 21 дугаар онд тийм ээ төр засга байгуулж ирсэн бол одоо 21 дугаар зууны 21 дугаар онд та бүхээр уулзаа зогсож байна. Энэ амьдралыг авцралдсан хүмүүс. Тэ мэ? Гэтэ бүрэн биш л дээ. Би танаас нэг юм асууя гэж бодож байна. Төрийн сайд байх ер нь ямар байна? Та одоо яг арай жил болоогүй тийм ээ. Хэдхэн оноо жил болно. Тэ. Тэ мэ? Өнгөрсөн жилийн наадмаар. Одоо ирэх жилийн наадмаар бол та одоо жилийнхээ ойг тэмдэглэх нь шүү. Тэ мэ? Төрсөн өдрөөрөө сайд болсон 8 сайд болсон тэгээд та юу хийх вэ? Сайдын тухай тэгээд та юу хийх вэ гэдэг асуултыг хоёр асуултанд би тавьчлаад эрх мөндөдтэй алба гэдгийг маш сайн мэдэрч байна. Маш их хариуцлага байдгийг ойлгож байна. За Монголын төр, Монгол улс өдий зэрэгтэй байгаа нь Монгол төрийн төрд өнөөдрийг хүртэл сэтгсэн аавын хүүхдүүд, хоёргүй сэтгэлээр цэцсэн аавын хүүхдүүд, ээжийн хүүхдүүдийн сэтгэлээ гэж байна гэж боллоо. Яг зөв. Үнэн шүү. Стэд хэднээс нэр үнэхээр сэтгсэн тийм ээ. Бидний энэ сайхан амьдралыг авцурсан энэ хүмүүс, энэ цаана байгаа хүмүүс, Монгол төмөн өнөөдөр 3 сая 200 мянган хош өрхөг төрцсөн энэ жижигхэн боловч чан гард түмний л одоо оюун санааны оргил юм шүү дээ. Төрийн сайд байх ямар байна? Амаргүй юм байна. Жирийн би ч одоо төрийн сайдын нэр хүндтэй амаргүй албыг жирийн хөдөлмөрийн хамт олон өвөлдөрийн газраас л авсан шүү дээ. Миний хувьд бол ажил амьдрал болвол зөв амьдралын хэв маяг бол ер нь оронгоор ирэхсэн гэж хэлсэн. Гэхдээ сайн тал руугаа. Мэдээс. Үүрэг тал руугаа. Маш сайхан. Хариуцлага. Тэм үү? Маш сайхан ихтгэл. Хичээж ажиллах хэрэгтэй. Надад чаддаг мэддэг юм байвал эд эсээ дайчилж ажиллах хэрэгтэй гэж ингэж бодож байгаа тай. Бас надад нэг хариуцлагатай юм бэ. Ер нь надад биш. Энэ цаг үед ажиллаж байгаа засан газрын гишүүд. Аа. Тийм. Үндсэн хөлийн өөрчлөлтөөр засан газрын гишүүдийг дангаар дан дээлтэй болгосон шүү дээ. Энэ бол одоо олон жил хүмүүс хүч мөрөөдөж
өмнөх засаглалын үед гарсан алдааг засах гэж оролдсон хэрэг. Тэгсэн хэрэг. Өргөтөө шийдвэр гаргасан. Тэгсэн. Одоо энэ зүв байсан гэдгийг батлах. Мэргэжлийн хүн ажил бол үр дүнтэй хэрэгтэй юм байна. Улс оронд нийгэм салбартаа гэдгийг батлах ийм хариуцлагатай цаг мөчид энэ засгийн газрын сайдуд ажиллаж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Яг зөв. Тийм учраас энэ засгийн газар ялгарх ёстой. Би тэрэнд бас эргэлзэхгүй байгаа шүү. Яг зөв. Ёстой сайхан үг байна надах чинь. Яг тэгвэл та нар одоо биднес чинь нэг өршил тийчлээ шүү дээ. Үндсэн хуулийн өршил. Маш том өршил дээ. Маш том. Тэгэд итгэлээ өгч шүү дээ. За энэ засгийн газар маань тогтвортой ажилласаа гэж. Үнө. Тогтвортой. Тогтвортой байна гэдэг бол энэ амжилтын үндэс. Тэ мэ? Бодол санааны одоо үндэс. Хэрэгжих үндэс. Тэгэхээр би танд таавал их азтай сайд юм. Тэ мэ? Яг л нэг байнг ингэж одоо айцтай байж тийм чинь. Гэтэл таавал хэрвээ ерөнхий сайд хүсвэл бид сайн ажиллах юм бол бидний өмнө 4 жил байга. Зөв биз? А 4 жилээр амьдралаа төлөвлөсөн хүн гайхалтай ажилладаг шүү дээ. Тэ мэ? Тим үр дүн хүсч энэ хуулийн өөрчлөлтийг хийсэн гэж би ойлгож байгаа. Яг зөв. Яг зөв юм. Өөртөө ажиллаж чадах байхаа гэж би найдаж байгаа. Тэгэнт бол чиний хүчин зүтгэл там гатгсан эрчим хүчний сайдын мэдээж нэг нөлөөлөх хүчин зүйл нь Монгол Улсын сангатар доктортой байх нэг нөлөөлөх хүчин зүйл нь бол ажил хариуцж байгаа улсуудаас хамааран ойлгож байгаа тэр. Яг зөв. А тийм нөхцөлд гэхдээ бас нөлөөлөх олон хүчин зүйл биш үү? Бага бага бага. Тэр яг нь тэр яг нь ажиг орно байгаа. Гэхдээ та одоо юу хүсэж байна? Одоо эрчим хүчний сайдын хувьд нэгдүгээрт хоёр дахь нь вэ дараа нь асан. Маш ойлгомжтой байгаа. Аа. Шинэ их усрыг нэг хурамч алдахгүйгээр барьж байгуулах ажлыг эхлүүлэх ёстой. Би түрүүн танд ярианы хайханд хэлсэн. Их энгийнээр. Монгол улсын захиргааны дулааны их усрын хүчин чадал хэрэглэгээтэйгээ тэнцчээд байгаа. Ийм байдлаар одоо цаашаа явбал бид тун удахгүй захиргааны дулааны эрчим хүчний хомсдол орж болзошгүй. Нөөцгүй. Энэ цаг үед би тийм байж болохгүй. Тийм учраас одоо хугацаа алдалгүй шинэ их усрыг барих ажлыг эхлүүлэх ёстой. Энэ сайдын үүрэг энийг хийж чадахгүй бол түүхэнд хариуцлахгүй сайдар үлдэнэ. Яг зөв. Түүхэнд одоо сайн хийж бүтээсэн зүйлтэй сайдар үлдэх байна. Тэх юм бай. Манай. За их сайн юм. Их сайн юм. Хөрс хөрнгөө сайд энийг ойлгож маш сайн дэмжиж эхлүүлсэн. Эхлүүлсэн. Дотоодынхаа эрчим хүчний хэрэгцээг, дотоодынхаа их усруудаас хангай. А одоо бид нар ч нийт хэрэгэлдэг захиргаа эрчим хүчнийхаа нэг 20 орчим хувийн импортоор авч байгаа шүү дээ. Хамгийн харамсалтай нь одоо томоохон төлбөрийн чадвартай энэ уул уурхаан хэрэглэгч нар импортоор ирчим хөж авч байгаа. Ингээд хэлэх юм бол хоолныхаа 20% гаднаас ирж ийн гэсэн үг тийм үү? 80% дотроо одоо ингээд болж штэ манай гэр бүл. Зөв ойлгож бас болох. Тэгсэн чинь тэгэж бас болно. Тэгэхээр энэ импортын хэмжээг бууруулах хэрэгтэй. Энд чинь бид нэр боломжийг алдчихжээ штэ. Яг зөв алдчихжээ. Бусдад боломжоо ашиглуулж гинэ гэж ингээд ойлгож байна. Тэгэхээр энэ 20% буруулах хэрэгтэй. Цаашид өсөн нэмэгдэх хэрэгцээгээ дотоодоос хангах техникийн боломжоо их усрын хувьд бүрдүүлэх хэрэгтэй. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт 2024 оны энэ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт 16 их усрыг барьхаар төлөвлөсөн бид нар. 16. За. За, гурван чиглэлээр энэ ажлыг хийнэ. Аа. Би бараг хурл болгон дээр энийг зөвөөд ярьдгийн. Зөв. Тэг хүн болгон мэдэх хэрэгтэй. Энэ Монгол хүн болгоны цаашдаа ажилтаа тухтай амьдрах улс орон хөгжих үндсийн үндэс болох учиртай юм. Тэгэхээр бид нэр ихний чиглэл болвол одоо байгаа дулаан цахилгааны их усруудийнхээ хүчин чадлыг өргөтгөж боломжоор нэмэгдүүлэх ёстой юм. Нэг. Тэгээ нэг. Хоёр дахь нь одоо бид нар чинь эрчим хүчний хүрэн нөөцний их нөөцтэй улс шүү дээ. Маш нөөцтэй улс. Тий. Хүрэн нөөцтэй ашиглаж цахилгаан дулаан хостон үйлдвэрлэдэг их усрыг шинээр барих ёстой. Үйлдвэрлэгч. За гурав дахь нь бол та дөрөв яринлээ. Сэргээх эрчим хүчний их усруудыг барих хэрэгтэй. Тэгэхээр бид нэр бол энэ жил энэ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт 6 аймгийн 6 суманд баг чадлын сэргээх эрчим хүчний их усрыг тавина. Төлөвлөсөн байгаа. Төрүүчийн 2 их усрын барилга угсалтын ажил эхэлсэн явж байгаа шүү. Өө ямар гоё. Тэр 6 дээр нэмэх нь бас дунд чадлын нэг сэргээх эрчим хүчний их уср байгаа. Та бинтэх бах. Та ч аль нутгийн хүн гэлээ?
Би ч одоо хоёрдугаар төрх наран талтай. Улаанбаатар аймаг. Ховт аймагт ховт гол дээр 91 ваттын усан цахилгаан станц байна. Аа зөв. Өнөөдөр би түрүүн танд ярьсан шүү дээ. 6 усан цахилгаан станц бай гэж. Тэрний хамгийн том чадалтай нь 12 мегаваттын дөрвөний усан цахилгаан станц. А одоо бид 90 мегаваттын усан цахилгаан станцыг ховт гол дээр барих гэж. Дөрвөний станц их гоё харагдсан байх шүү. Надад нэг мөрөөдөл байгаа. Зүгээр албажаагүй шийдвэр л дээ. Гэхдээ бид болдгсон болвол баруун бүсийг баруун бүсийн цахилгаан эрчим хүчний хэрэглээг сэргээгдэх эрчим хүчний их усрээс хангаж манай Монгол улсын баруун бүс сэргээгдэх эрчим хүчээр хангагдсан бүс нутаг болохыг би хүсэж байгаа шүү. Өөр өөрийгөө. Тий. Өөр өөрийгөө. Өөр өөрийгөө. Одоо бол баруун бүс цахилгаан эрчим хүчнийхээ 70% импортоор авч байгаа. Харамсалтай байгаа. Харамсалтай. Орсын холбооны улсаас. Тэр өөр өөрийгөө хангагдчих энэ хүмүүсийн хүсн тэмүүлж явсан тусгаар тогтмол мөн үү? А? Яг мөн шүү. Эрэх цууныг ерөнхий сайдын хэлснээр эдийн засгийн тусгаар тогтнолоо олох хэрэгтэй гэж байгаа. Энийн нэг нь бол эрчим хүчний тусгаар тогтнолтой болох хэрэгтэй. А оюун эрдэнэ сайдын нэг маш чухал юм та нарын хүсэл мөрөөдлийг шууд аваа явж байгаа шүү. Тэ мэ? Үргэлжлүүл чадчих. Тэр энэ тогтвортой байдал бодлогын үргэлжлэл гэдэг та нарт бол олд дамжилтын их үндэс мөн. Тэ мэ? За хоёула одоо сайхан байна энэ сайхан одоо энэ тэгтэл Монгол улсын сайд үргэлжлүүлж болох уу? Болно. Надад ганцхан мэддэг сэдв байдаг шүү. Аа цаг хэрэг тэр ирчих хэрэгс өөр мэдсэн баг баг. Аа зөв зөв. Тэр энэ сэдв рүүгээ орохоор их дуртай байдаг аахгүй юу? Тийм байна. Ер нь тэрэн дээр. Тий. Тэгэхээр бид нэр түрүүн би танилцуулсан шүү дээ. Одоо байгаа их усруудаа өргөтгөнө. Энэ бол их усрээ нэмгдүүлж яар. Тэгэхээр бид нар Эрдэнтийн дулааны цахилгаан станцыг өргөтгөхөөр төлөвлөсөн байгаа. Эрдэнтийн Шоубасангийн дулааны цахилгаан станцыг өргөтгөхөөр төлөвлөсөн. Ажлууд нь явж байгаа. Тест дүрийг бид нэр сая өргөтгөх шинжилгээ дуусгасан. Та мэдсэн баг тий. Тэгсэн харсан. Ялангуяа сая энэ өвдөх ачааллыг нөгөө засгийн газрын төрөөс цахилгаан дулааны эрчим хүч даасантай холбоотойгоор өссөн ачааллыг хаахад энэ шинжил өргөтгөлийн ажил маш их үр дүнгээ өгсөн шүү. Энэ хэрвээ хийгдээгүй бол бас хүнд байдалд орох байсан. Тийм баг тий. Тийм бай. Тэгэхээр Тэс 3-ыг бид нэр бас өргөтгөхий гэж байгаа 350 мегаватт. Энэ 350 мегаватт гэдэг бол их чадал шүү. Аа. За шинээр станц барина гэдэг би хоёр дахь чиглэлийг хэлсэн шүү дээ. Тэгсэн. За 5 толгой дээр станц барих гэж байгаа шүү. 5 толгой нүрсний урхаг төшөглөө. 5 толгой дулааны цахилгаан станцыг 450 мегаваттын хүчин чадалтай байхаар барих гэж байгаа. Үндсэндээ одоо говийн бүст байгаа, өмнгийн говийн бүст байгаа бүх хэрэглэгч нар томоохон хэрэглэгч нар уул уурхайн томоохон төслүүд бол дандаа импорт эрчим хүчээр авч байна. Хоёр ачаал багталтай эрчим хүчний салбар санхүүгийн хувьд боломжтой болно. За манай тэр хувийн хөвшлийнд төрийн оролцоотой уул уурхай бусад хэрэглэгч нар хямд эрчим хүчээр хангах боломжтой бол үнтэй байгаа шүү дээ одоо. Ойролцоогоор би танд нэг тоо хэлье. Одоо өнөөдөр манай дотоодын нэгж цахилгаан эрчим хүчний үн би зүгээр ойлгомжтой болохын тулд хэлээ шүү. 6 цент байгаа юм. А за. За импортын эрчим хүч дунджаар 9 цент байгаа. 50 хувиар үнэтэй байна. Тийм байна, тийм байна. 50 хувиар цахилгаан дулааны эрчим хүчний цахилгаан эрчим хүчний төлбөр буурна л гэсэн үг. Тийм биш. Тийм байна. Гэхдээ цахилгаан дулааны одоо үн чи бас л хүний амьдралд нөлөөлдөг юм байлаа аж ахуй нэгж тийм ээ. Цахилгаан дулааны эрчим хүчний үн нөлөөлдгөө үйлчлэгээ, бараа бүтээгдэхүүн ажиллаж байгаа бизнес гэж байна. Энэ хорвоод байна. Энэ хорвоод байхгүй тий. Тэгэхээр хорвоогийн амьдралыг өдөрж байгаа. Үндэс цахилгаан дулааны эрчим. Гэхдээ би танаас шүү дээ. Үнгүй болгоод өгөөч гэж гойхгүй. Би төлнө, чадна. А ганцхан яг тогтвортой л байх шин. Танаа цагтаа. Хуучин шин хязгаарлалт гэж нэг юм явдаг байл шин. Тэр харин сүлийн үе сонсготгой байж ш. Энд тэн дилб явлаа, яалаа, яалаа гэв нү одоо харин сонсготгой байж ш. Энэ удирдах байгаа хүнээсээ шалтгаалах уу? Хүчин чадал хөрөлцөхгүй болохоор л тийм бол гарч байгаа тийм. Ийм бай. Ийм бай. Тэрийг өргөтгөх шинжтэй ажил үргэлж хийгдэж явах хэвээр. Өсөж байгаа ачаа хэрэглэгэндээ тохируулан бид нэр их үсрээж, дид бүтцтэйч өргөтгөх шинжилж явах хэвээр. Энэ ажлыг хоцрооч болохгүй. Би түрүүн тийм учраас нэг ч хорм адлуугаар их үсэр, шинэ их үсэр барих ажлыг эхлүүлэхгүй бол дулаан цахилгааны эрчим хүчний дутагдалд орно гэдгийг ингэж хэлж байгаа шүү. Би нэг юм итгэж байгаа л да одоо шинэ үеийн шинэ тооллын залуучууд
шин сайхан залуучууд одоо өөрийн шин насны танар бараг үетэнгийнхэн байгаа үстэй сайд нар ер нь засгийн газар би жоох ахмартай орох юм байла. Тийм үү? Тий. Аа цаа цаа. Тэгтээ та ахмарт орох нь гэхэр ч одоо ер нь сайдуд ихэнх залуутсан байгаа эргэлт. Залуу хүн байна гэд ухаантай байгаа хэрэг биш. Эрч хүчтэй гэж бид нас ярьдгийн. Тэр нь тийм биш. Харин ухаантай залуу хүн шиг эрдэнэ байхгүй. Тэгэ танаас засгийн газар бол их сайхан ухаалаг залуучууд цуглдсан. Аа бас өстө бараг таяг тулсан төрийн яхир одоо хүмүүс хүртэл харагдчихсан шин. Танаас засгийн газар ингээ харахад тулдна гэдэг юм цогцлцсан засгийн газар харагддаг. Тэгэ оюу эрдэнэ ерөнхий сайд болон танай одоо сайдуудад тэр тусмаа танд амжилт хүсье. Та нар маань их зөв сайхан байвал энэ улс орн маань хөгжинэ. Эдний хүсэж хүлээсэн тэр хөгжлийн мандалд хүрнэ. Тий. Та одоо өөрийнхөө одоо хамгийн одоо хэлэх одоо санаж яваа нэг тийм найз чинь юу вэ? Та анх ажлын гараа эхэлж ирсэн тэрэндээ зориулаад нэг хоёр үг хэлчихэж найз шүү. Гүр одоо багийн зүгээр хамаг өөр төрлийн ч юм бай, өөр мэрэгжлийн ч юм байж бол. Тантай цог манчир хийж шондлоо авирчсэн хүн байна анх нөгөө. Баг. Одоо ч монтеро хийсээр л байна. А? Одоо ч монтеро хийсээр. Тийм үү. Ямар хүн бид? Би ч ерөөсөө их олон газар ажиллаагүй шүү дээ. Тий, тэндээ л байсан. Төрөүний хэлдэг Багнуур зүүн зүсгийн захиргаанд үгүй сүлжээ. Зүүн зүгт байсан. Хуучин нэрээрээ Багнуурын шугам шүлжээний газарт ажилласаар л өнөөдөр хүрсэн шүү дээ. Тэр хамт олонний л хүмүүс байгаа. Тийм бай. Би нэг нэр дурдамгүй байна. Тэгин. Тийм, бүх хүмүүстэй би ойр дотно байсан. Тэр хүмүүс миний төрснөөс ялгаагүй. Төрснөөс ялгаагүй гэв юм. Миний хоёр үрийн амьдрал тэр хамт олон дотор өнгөрсөн. Үнцэнтэй байгаа ч надад тэгэхэр та одоо дөрөвдөгөө дурдчихин тэгэхэр их үн чинтэй юм шиг байна. Тий. Та хамт олон нэг хайртай юм тий. Хамт олонтой хайртай байх сайхан уу? Бид ч гэсэн уран бүтээлээ явууж хагаад нэг хажууд нэг тулд нь шít хамт олон бол тэр баг сайн бол тэгэл ерөөсө нэг үгээр хөдлөн шít нэг командаар. Бид тэр үгийнхээ хинт хэлсэн. Сайн хамт олон сайн ханижил даарна гэдэг бол хувь тавилын юм а гэж. Би өөрийг их хувьтай хүн гэж боддог шүү. Сайхан хамт олон, сайхан хань ижил надад таарсан. Сайхан байна. Гурав дахь үеийн электрик бол жинхэнэ электрик гэж байгаа тийм ээ. Бид энэ цахилгаан энэний хүчинд бол амьдрал маань өгдөлж байгаа. Хажуу цахилгаан байх юм бол би ядаж нэг хөрөө ажиллаулаад хоёр мод зүснээд тэгэхээр энэ их сайхан үйлсэд зүтгэж байгаа танд амжилт хүсье. Тэгээ шин санаа гарч игүүрлээд энэ одоо засгийн газартаа тусдсан болоо тэрээр дамжуулаад ард түмнээ амьдрахт нь туслаад тийм ээ. Бүр захийн хамгийн нарийнхан суудсан дээрээ хүртэл очиж таны ажлын үр дүн гарна. Тэр ажлын үр дүнгээ маш сайхан гаргаад тэгээ та өөрөө их даруухан хамт олноо л яриад идэх хүнтэй чи одоо би юу хэлэх вэ ийм сайхан байна. Надад бол сайхан санагдаж байна. Би бахархаж байна та нараар. Энэ засгийн газараар бахархаж байна. Сайдуудаар нь бахархаж байна. Хамт олноор нь бахархаж байна. Тэгэд өөрөө би өөртөө бахархаж байна. Яг зүгээр ийм цаг үед ийм насан дээрээ сэтгэл амарна гэдэг бол төр маань тогтвортой ажиллана гэдэг бол үнэхээр сайхан байна. Засгийн газар маань тогтвортой байна гэдэг тийм ээ. За ингээд танд сайн сайхныг хүсье. Баярлалаа танд. Аа миний хамгийн анхны студид өгсөн ярилцлага шиг байна. Тийм үү? Миний бас тэ амьдралын тэмдэглэлт өдрийн нэг байх наа гэж би бодож байна. За таны танд тань танаа хамт олонд хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөө. Тэгээд төсөлд нь дуртай хэлэх үгээ хэлж болох уу? Яг болно. Монгол улсын галган голомт тулсан эрч мөчний салбар Мандан Баатар гэдэг үгийг хэлэх би дуртай. Ахаад би хэлье яа чинь сэтгэлээс. Ямар гоё Мандан Баатар гэдэг чинь тийм нэг гал гэгээ тийм ээ. Тийм байна.
Мандан Батар гэдгийг би олон юм дээр сонсч ирсэн л да. Эрчим үгүй. Эрчим хүчнийгээ тэгээ Мандан Батар гэдэг мань өөрөө их гоё гэрэлгийгээ бүх юм байна. Баярлалаа танд. Танд баярлалаа. Баярлалаа.